бидний хэлж дахиад нэг айлмаар эхэлж байгаа. Тэгээ өнөөдөр бид нар бас хөл хараа дэвтсэн та бүхэнд ойрхон тийшээ хурд нууда айлчж байгаа. Энэ айлд Улаанбаатар болоод суудаа хаша сүнгэр сүнгэрийн гол орчин. Тэ нааша болчих юм. Нэ. Бид нар цаанд байгаарай. Ямар ямар ачаалттай байна зам. Гол мал гэж яхаар уу? Бид үүдээ аялын 2-р өдөр эхэлж байна. Өчигдөр махан амтлаад хонцсон байгаа. Шорлогны мах. Нөгөө шорлог гэж хэлнэ. За нөгөө хоёроо сэрээ. Эй, залуусаа. За өглөөний өнд псад псад сэрээд сэрээд. За өглөөний өнд цахаа амсна. Долоохон хоног аа. Янзи бүтэн долоохон. Гэтэ бас бодсноос харцсангүй гайгүй онлоо тий. Үүрэл жоохон. Тий. Ээ хэдэн шаацгаан бүр шаагльтай унтуулахгүй. Гадааш та аа гоё. Мануу энэ төр бодсон байсан. А ер нь нар жоохон хөөрч байна. Болц сэрхэн үү? Манай үч чиний бол унтын шүүл гэсэн. Харин тийм ээ. За за дваза яг нэг нь сэрэц юм чинь нэг нь жоохон унтал унтчихлаа гэдэг. Гала төлчлөө. Жоохон цогсчихлээ. Мах өстө янзын гоё болсон байна. Цай ч энэ ч үгүй шүү. Ус уцлагдсан байгаа. За. За бид гурав өчигдөр өглөө аюунаас гараад хотоос гараад хойшоогоо юм Батсанбүрийн чиглэлд яваад тэгээ ерөнхийдөө энэ ковидтай холбоотойгоор Батсанбүр сум маань тэг зогсолт хийсэн байгаа юм байна.
бид гурав бол нэг карантин доосны дараа явсан. Вакцинуудаа хоёр тунга хоёулыг нэглэхэд 14 хандсан. Тийм учраас орох гарах хөдөлгөөн ер нь зөвшөөрөгдөж байгаа гэж ойлгосон. Тэгээд Батсүмбэр сум маань өөрөө нойл зогсолт хийсэн байгаа учраас Батсүмбэр сумлогоо оролгүйгээр наанаа нэг хүрэн толгой гэсэн баха өчигдөр энэ нутгийн үнээс асуусан чи хүрэн толгой гэж хэлсэн энэ газар ирээд сайхан газар хоног өлчөөд байж байна да. Юулж шоро шоро тогтох шоро тогтох юу яа тий өндөр хүнд өндөртөл биш тий гээд ах Trip Call-ийн PGS 2 өдрийн аялал явлаа. Тэгээд бид нэр 2 өдрийнхөө аялал дээр явж исэн хасан газрынхаа бүх хогоодыг бүгдийг нь цэвэрлээд ингээд явах гэсэн боловч бас энд манай бусад нэг аялагчид маань айгүй зүв аялж чадахгүй хог их хайсан харагдчихээн. Тэгээд тэр хогнуудыг явжсэн бид нэр аялсан газар болгонд түүгээ явдаг. Тэгээд өнөөдөр бас энэ тоонс учраас энэ тийхэн ойр орчны хогнуудыг арх шилний пивн үзэндөө байна. Тэгээ хүн амт янз янзын цаас маа сайсан байна. Тэр болгоны бид нар оршисан өөрсдийнхөө чадаж авч явах хэмжээнд цэвэрлээд тэгээд явъя гэж бодож байна. Ага бити аяна. Энэ томтой явж байгаа учраас ямар ч гэсэн өөрөөсөө